За юу яцгаана ингээд мигмод орж байна. За ингээд дараагийн бичлэгээр бэлэн болсон байна. Өнөөдрийн бичлэгээр та бүхэн маш сонирхолтой unboxing хүргэх болно. За тэг өнөөдөр надад илгээмжирсэн дээр нь хайрцаг миний харж байгаа шүү дээ бичээстэй байна. За тэгээд юус хайрцаг дадлж үзье. За энэхүү unboxing гэхэд нэлээд олон сар хүлээгдсэн бүтээгдэхүүн байгаа. Шоу байгаа. За энэ шоуны хамгийн анхны санааг 1 сарын ихээр гарсан. За тэгээд одоо бараг 6 сар хүлээгдэж яригдсан гэх юм уу та. За ингээд хэрцгээ задлж үзтээ. За хайрцан тэр юу гарцгаая. Юусан Valk3 зурагтай Valk3 бичгтэй бичээстэй гэдэг бол гарын зөвлөлт байна. За тэгээд дараас нь байна. Окей. За тэгэхээр за энэ жолгоод энэ маш сонирхлын хамгийн сүүлийн дэлгэрсэн дээр хангад бол сет байгаа. За ингээд шоуман ирсэн байна. Valk3 Power Limited Edition зөөн товор хийгдсэн загвар байна. Загвар нэг ерөөсөө анхудаа үзэгч байна. Нэг маш чамин улаан хайрцагтай байна. Valk3 Power. За тэгээд задлаа үзье. Ягаагтай. За сайхан байж тавьчих. За хүлээжсэний дээр маш удаан задлагыг хүсэж байна. Тэгээд маш удаан хүлээсэн шот маш удаан яригдсан. За тэгээд эцэст нэг ирлээ. Valk3 Power тэгээд ягаагтай байна. Вау. Гайхалтай юу хөдөө. За юу саадаа. Гарын зүйлтийн үзье. За энэ зүйлтний тухай гэх юм бол бас маш айгүй сонирхолтой түүхтэй. За энэхүү зүйлтэл Mainz Valk өөр ингээд сүүлийн 5 жил зүүж байгаа ингээд л харах юм бол баруун гарт нь бед зүүдэг. Өөрийнхөө назын бугуус гэж нэрлэдэг. Ингээд орчт юм байна. Тэрээс энэ шийдвэр төвчэн за шоуман юм байна. За тэг хайрцан дотор юу гарцгаая. Дэж нэмэлт хэрэгслүүд байдаг. Дээрс нэг тийм шооны карт байна. Карт нь чимээ гэж. V1145 гэсэн кодтой ирсэн байна. За тэгэхээр скэний шийдвэрлээ. Хэрэгслүүд юу байна? За мэдээж юусан хамгийн түрүүнд мэдээж Mainz Valk байна. Valk3 шооны маань танилцуулга. За тэгээд instruction танилцуулга бичлэгний код тэгээд одоо ашиглах юм бол ингэн гэсэн хэлэл хэрэгцээ төсөл нэгдэл байдал үзэл бүгд байна. Мэдээж хэрэг. За мэдээж Valk3 Power-ын лого. Тэгээд шооны альчуур маань. За тэгээд Valk3 Power гэдэг бол сет нэмэлт стикер болон логонд ирсэн байна. За тэгээд хийсэн та нарыг хүссэн миний хамгийн хүсэлсэн юм өчөө гэдэг бол хамгийн сонирхолтойс нь эхлэж байна одоо. За энэ харж байгаа чинь гэдэг сет дотор юу байгаа вэ гэхээр за ихлээд каруусн дээр баг. За логод биш. За тэгэхээр за энэ болохоор QiYi MoFangGe багийн багийн гэж нэрлэдэг багийн бүх гишүүдийн нэрсийг нэрс болон энэ бол гар үсгийг ашиглаж хийсэн шооны хуулга байгаа. За юусан хамгийн дээр багийн алч Mainz Valk-ийн гэдэг дангаар төвийн хэсэгт байрлсан байгаа. За энэ болохоор нэмэлт цагаан байна. За энэ болохоор ингэ бол манай багийн гишүүдийн бүгд нэгэд бол гар үсгүүд байна. Одоо жишээ нь та бүхэн сайн мэдэх Билванг, Dario, Henry Geber гэдэг мэтлэн ариз зан. За дараах нь болохоор хиттийн тамирчдын байна гэдэг бол би ханз мэдгүй учраас тэгээд үлдээчээ. За тэгэхээр за юус энэ харж байгаачлан гэдэг бол энд миний нэр байна. Мигморд орж гээд гар үсэ тэгээд хамгийн их хэсгийн мөрдөнд болохоор Монгол кириллээр хоёр дахь мөрдөнд болохоор англиар бичсэн байгаа. Яг зөв гар үс сурах юм бол хүмүүс ойлгохгүй учраас ингээд хүмүүс уншиж чадах хэрэгтэй болов гэж бодоод
англиар бичсэн байна. За тэгээ бус тамирчдын минь байна. Жишээ нь QiYi MoFangGe. За тэгээ дараагийн хэсэгт болохоор одоо та бүхнээс мэдэх Азийн аварга Синхюк намынх байна, Роберт Яо, Юда Хуанг, Жордаг Лоско гэх юм бүх дэлхийн шилдэг тамирчид бүгд нэг цогтой хамтдаа ирсэн байна. За тэгээ юусэн энэхүү гайхалтай шоуг явуулсан QiYi MoFangGe-д баярлалаа. Тэгээ дээрэс нь ингээд яг энэ шоу миний нэрийг орсонд би маш их баяртай. Нэр төр хэрэг. За ингээд энэ бичлэгийг үзсэн хүмүүстээ бүхэндээ баярлалаа. За дараагийн бичлэгээр уулзлаа. Тэр баяртай.